За галзчлуу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За Хамбог сумын төвийн авто зам одоо шинээр одоо бүтээн байгуулалтын ажил ихсэнтэй холбогдуулан тодорхой цэгүүдэд авто замын ажил хийгдэж байгаа. Тэгэхээр энэ авто замын ажлуудыг бол тодорхой хугацаанд бас хязгаарласан зорчих хэсэгт одоо хөдөлгөөнийг бол хязгаарласан байгаа. Тэгэхээр иргэд та бүхэн маань замын хөдөлгөөнд оролцохдоо дэмий заалтыг хэрэгжүүлж замын хөдөлгөөндөө соёлтой оролцохыг цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. Авто замын ажил одоо хийж байгаа зорчих хэсгүүдийг одоо хязгаарласан авто замын зурглалыг та бүхэн бас энэ захин пэйж хууснаас нь бас авч одоо хөдөлгөөнд оролцохыг бас эргэж олоосноос уриалж байна.